Томын хамгийн газар ажиллаж байгаа төрийн албан хаагчдтай холбоотой нийгмийн баталгаатай холбоотой асуудал орж ирж байгаа. Үнэхээр суманд одоо чи улсын хэмжээнд 1300 гаруй оронтой дутуу байна гэж байна. Тэгэхээр одоо сумын хамгийн газрын одоо тээзэгээр цалинжиж байгаа төрийн жинхэнэ албан хаагч сая танилцуулганд орцноор 600 гаруй мянган төгрөгийн одоо цалингийн сүлжээгээр цалинжиж байгаа. Тэрнээс татвараа төлөөд гар дээрээ нэг 500 гаруй мянган төгрөг л авч байгаа юм байна. Тэгэхээр яг одоо надад 1300 гаруй орон тооны чинь одоо яг хэдэн хувинд гэдэг юм уу, дийлэнх нь юм уу, тэр дутуу байгаа орон тоо нь одоо яг энэ цалингийн хамгийн доод шатлалаар цалинжиж байгаа төрийн албан хаагчид байгаад байна гэж ойлгож болох уу? Ягаад гэвэл эн чинь цалин маш бага байгаа учраас суманд хамгийн газарт одоо сургууль соёл төгсөөд очисон залуучуудаас өксүүлээд ингээ очиж ажиллахгүй байна, суурьшихгүй байна. А мэрэгжлийн боловсруулах хүчин дутагдаад байна гэдэг юм яригадаад байгаа учраас энэ цалин хөлсний асуудал яригадаа. Дээр нь одоо энэ хууль бол яг хуу 5 жилийн нэмэгдлэл ярьж байгаа юм л да. Үнэхээр тийм байгаа бол одоо цалингийн сүлжээнд нь шинчилэл оруулж ингэхгүй бол одоо тэтгэр 500 мянга болсон шүү дээ. Тэтгэврийн доод хэмжээ 500 мянга болчоод байхад тэр сумын хамгийн газрын 10 гаруйхан мэрэгжилтнүүд одоо ганзууд, гал ус одоо сумын одоо хамаг хүнд хэцүү ажил болдог, олон нийтийн хамарсан ажил болдог, энэ болгонд хамгийн түрүүнд дайчлагддаг хүмүүс. Тэгээ төрийн үйлчилгээний албан хаагчид бас дайчлагддаг. А харьцангуй төрийн үйлчилгээний албан хаагчид одоо багш, боловсруулалтын салбарынхан, за эрүүл мэндийн салбарынхны цалин хөлс нь бас харьцангуй наад төрийн захиргааныхнаас арай дээрдч байгаа. Шөөч нэмэгдүүлэх шаардлага байгаа мэлт. Тэгэхээр үнэхээр ийм бага цалингаар одоо тэр суман доктор сууршилтад ажилуулах сургууль соёл төгсч очиж байгаа залуучуудыг хөдөө орон нутг руу ажил гээд орон нутгад очиж ажиллаач гэдэг ингэхэд бол хүндрэлтэй л дээ. Тэгэхээр энэнэн дээр яг судалгаа нь ямар хуу байгаа 1300 гаруй орон тоо нь яг энэ ТЗ-ийн одоо хамгийн доод шатлалаар буюу 500 гаруйхан мянган төгрөг гар дээр аваад ингэ ажиллаж байгаа юм байгаад байна уу гэдэг дээр нэг юм асуулт байна. А тэгээ ер нь бол энэ цалингийн шатлал урамшуулалттай холбоотой ямыг зөвхөн явандаа бол энэ удаа бол энийг 5 жилийн нэмэгдлээ шийдчихэд явандаа зөвхөн энэ цалингийн асуудлыг шийдэхгүй бол тэтгэврийн доод хэмжээтэй адилхан цалин аваад суманд төрийн захиргааны албан хаагч, тангараг өргөсөн төрийн захиргааны албан хаагч ингээд ажиллаж ийн гэдэг бол бас л хүндрэлтэй л дээ. Бид нар хотын төвлөрлийг бууруулах, төвлөрлийг сааруулах, хөдөө орон нутг руу энэ сургууль соёл төгссөн залуучуудыг хөдөө орон нутг руу ажилуулах, орон нутгад ажиллах бол нөөц юу нөгөө идэвх сонирхлыг нь бий болгоё гэнгээ засгийн газараас юм бодлого бариад яваад байдаг. Тэгжээд л яг бодит байдал дээр цалин нь үнэхээр ийм байгаа нөхцөлд бол хүнд шттэ залуучууд. Тэгэхээр энэ тал дээр та бүхэн ямархуу судалгаа юмнууд байна гэдгийг тодруулж байна. За хэн хариулах вэ? За 93 төрийн албаны зөвлөлийн гишүүн Баатарсан хариулах. За Баатар бүлэг гишүүний асуултанд хариулъя. Ерөнхийдөө сая хууль санаачлагч Чичин Зэрэг гишүүний хэлсэн тоо баримтуу төрийн албаны зөвлөлийн доотой ижил байгаа 1338 сул 15 байгаамаа. Эндээс мэрэгжилтнүүд өөрийн хүсэлтээр ажилласан чөлөөлөгдөөд өөр ажил шилжээд ингээд сул 15 гардаг. За нийтэд зарлахаар шалгалт өгөх гээд ирж байгаа иргэдийн тоо бас 900. За Саян Баатар бүлэг гишүүний хилдэгчлэнгээр цалингийн хэмжээ бол үнэхээр бага. А тэтгэврийн хэмжээ тэтгэврийн доод хэмжээтэй ижилхэн. Дээрээс нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 420 мянга байгаа. Иннээс нэг жоохон ахиухан ийм цалинтай байгаа тохиолдолд ирэхгүй байгаамаа. Тэгээд ер нь бол энэ 5 жил тутамд нэмэгдэл олгоё гэдэг энэ саналтай бол төрийн албаны зөвлөл ижил байр суурьтай байгаа. За, хууль санаачлагч Чин Зэрэг гишүүн нэмье. Яг суманд ажиллаж байгаа төрийн албан хаагчдыг бас нэг тогтмол сууршилтад ажиллах энэ 5 жилд нэг удаа мөнгөнд итгэмж өгөх асуудал нэг хөшөөрөг болох юм аа. Гэхдээ ингэснээр бол бүх юмыг бол сайхан болчихно гэж би бол бодохгүй байх. Хэд хэдэн одоо шалтгаан байгаа юм. Салин хөлс баг байна. Дээр нь орон байрны нөхцөл боломж муу. Ер нь ипотекийн зээл гэхэд Улаанбаатар хот аймгийн төвдөл ипотекийн зээлд хамрагдах болохоос суманд удаа ажиллаж байгаа төрийн албан хаагч хүн суманд нь ипотекийн зээлд хамрагдсан орон сууц баригддаг уу
бүтгэн зээлд орох боломж байхгүй. Эсвэл одоо сумын ажиллаж байгаа төрийн албан хаагч Улаанбаатар хот болоод айнгын төвд одоо баригдчих орон суус аваад бүтгэн зээлд амрагдвал тэр байрын дагаад бас одоо шилжих хөдөлгөөд явагддаг. Энэ орон байрны нөхцөл хөрөлцөгийг нь одоо сайжруулах асуудал их чухал байгаа юм. Хоёр дахь асуудлынхаа өмнө нь одоо бид бас ярьж ирсэн сумын засаг даргын давын газарт ажилд орох гэж байгаа төрийн албан хаагч тавьдаг энэ төрийн албан хаагчийн сонгон шалгуулалтанд орохт нь тавьдаг нөхцөл болцож бас яхан хатуутай байгаа асуудлууд шин сургууль төгссөн залуу сумын хамгийн газарт мэрэгчлэр ороход зайлшгүй одоо төрийн албанд 3 жил одоо ажилласан байх гэдэг нөхцөл шалгуур бас яхан өндөр байна гэж байгаа энийг бас өөрчилсөн. Хоёр дахь асуудал нь сумын хамгийн газарт ажилд орохч байгаа залуучуудын мэрэгжлийг бас ерөнхий боловсролын яамнаас гаргадаг боловсролын ерөнхий индексээр тооцохлоор хит одоо наривчж тооцтоод бол бас яхан хатуудаа чангатаад байна гэж үзээд энэ хөдөлмөрийн яамнаас одоо зарладаг мэрэгжлийн индексээр тэр ажлын байрныхын тодорхойлолтод тавигдах мэрэгжлийнх нь шалгуу нөхцөл нөхцөлийг одоо бас яхан зөөлөх ийм одоо чиглэлийн арга хэмжээнүүд авах цааш шаардлагууд бол байгаа. Тийм учраас бол олон одоо бас энэ сумд ажиллаж байгаа төрийн албан хаагчдыг тогтвол суурьшлийн өрөвдөлтөд ажиллахад нөлөөлж байгаа олон хүчин зүйлүүд байгаагийн нэг нь бол энэ 5 жил тутам нэг удаа 6 сарын цалинтай тэнцвэрлэгдээд итгэмж олгоё гэж нөгөө талдаа бас төр орон нутгад ажиллаж байгаа төрийн албан хаагчдаа тэгш ижил одоо хандах нөхцөл боломжийг нь бүрдүүлээ. Боловсролынхан, эрүүл мэндийнхэн, онцгойхон, цагдаагийнхэн 5 жил тутам одоо бас нэг удаа 6 сарын 5 жил тутам нэг удаа бас энэ мөнгө урамшуул авдаг. А сумын давхын газарт ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагч энэ одоо урамшуулыг авч чадахгүй байгаа учраас болвол ийм одоо хуулийн өөрчлөлт бол оруулж байгаа. За Баатар гишүүний асуугаадгаа тэр 615 мянган төгрөг гэдэг бол засгийн газараас төрийн албан хаагчдын салингийн сүлжээг одоо засгийн газар тогтоосон салингийн сүлжээ. Яг одоо хамгийн одоо доод салин. А яг одоо 1338 хүний хідэн одоо тэр 615-аар салинждаг хүн байна уу гэдгийг наривчилсан судалгаа бол бид зүгээр авч чадаагүй. Хэрэв шаардлагатайг бол төрийн албаны нэмэлт тодорхойлох төрийн албаны зөвлөлийнхэн хэрэв шаардлагатай бол одоо төрийн албаны зөвлөлт тодорхойлж Баатар бэлэг гишүүнд бас яг тодорхой 615 мянган төгрөгийн салин авдаг доод одоо салинга салинждаг хүн тэр 1338 дотор хэд байнд байгаа юм бэ гэдгийг бас наривчилсан тоос гаргаж өгөх юм боломжтой болох болов уу гэж л бодчих. За Баатар бэлэг гишүүн тодруулъя. Тэгээд энэ хууль бол ингэж байгаа 23 оны 1 сарын 1-ээс эхэлж мөрдөйгээд тэгээд 5 жил тутам гэхээр энэ нөгөө 23 оны 1 сарын 1-ээсээ 5 жилийгээ тооцож явах гээд байна уу? Ягаад гэхээр энэ нөгөө төсөвтэй холбоотой болохоор энэ төсөв суулсан юм юу вэ л гэж бодоод байна л да. 23 оноос тооцоо 5 жилгээд 28 оноос олох юм яриад байна уу? Эсвэл одоогоор 5 жил ажилласан хүмүүс нь 5-аас дээш жил ажилласан хүмүүсгээ 23 оноосоо тоог нь гаргаад жил болгоо ингээ олгоод явах юм уу гэдэг дээр энэн дээр хувь санаачлагч яаж тооцсон юм бол? За, чин зэрэг гүшин хариулт өгье. Одоо сумдын засаг даргын давхын газарт ажиллаж байгаа төрийн албан хаагчдыг судалгаавад үзэхлээр 5 ба түүнээс дээш жил ажилласан 1534 хүн байна гэсэн ийм статистик судалгаа төрийн албаны зөвлөлөөс авсан. А тэг энэ хуулийг хил зэсхийг нь дэмжиэд гишүүд анхны хилцүүг шилжүүлчих бол 2023 оны төсвийг одоо хил зэх асуудал ид одоо их хурл дээр яригдж байна. 23 оны төсвийн тухай хуулийг дагалдан одоо өргөн барьсан мөн одоо төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах орон нутгийн нэмэгдэл бий болохтой холбоотой хуулийн зохицуултууд бас явж байгаа. Тэгэхээр энэ одоо төсөв болоод дагалдан өргөн барьсан хуулиудтай энэ одоо хуулийг хамтдахын хилцээд одоо яг нь зөвтэй юм а гэж бол бодож байгаа. Яг нь тэр 5 тэрэм төгрөг хэрэгтэй гэж байгаа 23 оноос хэрэгжүүлж байгаа. Энийг нь төсвийн хилцүүлгийн явцад бас шийдэх тийм одоо боломж нь юу байна уу гэж. А хэрэв хууль батлагдах юм бол 1 сарын 1-ээс одоо тэр 5 жил ажилласан байгаа 1534 хүн нь тэд урамшуул ав. За, одоо ширнэн бандын ажиллагч асуулт асуув.